Hat noch was. Ach, die tun was nach oder gewesen, sie geht ja auch drum. Mata will du wach, Bob? Da, ach, ach. Ким бол жоох нэг аваа явчих гэж бодсаа. Тэр дээр гарч ирэхдээ хүн цагцаг. Оо тийм үү. Би тал шуудаа бол байхгүй бах та тий. За цаа. Тийм бах тий. Энэ жил хүүтэн үйл болсон аа. Ороосад үзсэн. Оо тийм үү. Аа яг тоо. Сонгоод байсан юм хоёр нь.